За сайн байцгаана уу? Кино задлангийн 53 дахь дугаар ингээд эхэлж байна. Энэ удаагийн дугаартаа Maleficent киноны 2 дугаар ангийн голцоогоо ярих болно. Хэрвээ та бүхэн үзэж амжаагүй бол Sky Go болон Sky Media-гийн кино сангаас орж үзээрэй. Сүүлийн жилүүдэд Walt Disney компани байна одоо хуучны кинонуудаа live action хэлбэрт уран сайхны кино болгон дахин шинчилж гаргасаар байгаа л да. За үүний нэг бол 1959 онд анх Нойрсож бүү гүнж нэртэй гарсан киноноос сэтвэлсэн Maleficent уран сайхны кино лээ. За энэ кино маань юугаараа онцгтой вэ гэхээр киноны гол дүр маань гүнж биш. За харин хорон санаат Хатан хаан. Анх эхний анги нээлттэй хийснээс хойш 785 сая $ыг олсон. Энэ бол бас чамлахааргүй өндөр амжилт ингэж явсаар байгаад 2 дугаар анги нь өнгөрөх жон буюу 2019 онд гарсан. Ер нь бол эхний анги дээр бол Maleficent бол ингээд нялх гүнжт хараал игээд 16 настайдаа ингээд мөнхийн нойронд автуулна гэсэн тиймэрхүү зүйл гардаг гэсэн хэдий ч нөгөө нэг гүнжтэйгээ хамтдаа одоо ингээд 151 цогцлох ч юм уу иймэрхүү зүйл гараад зохиол маань юм санамсргүй байдлаар хөрөвдгөө. За харин 2 дугаар ангид нь бол эхний ангиас нэлээд хэдэн жилийн дараа үйл явдал болж байгаа гардаг бөгөөд Аврора гүнж болон хорон санаат Хатан хаан энэ хоёр маань хамтдаа одоо ижидийнхээ тэр ертөнцийг аврахаар тэмцэж байгаа үйл явдал өрнөдөг юм. За уг киноны гол дүр бол жүжигчин Angelina Jolie маань 2015 онд By the Sea хэмээх кино тоглосноос хойш уран бүтээлийн завсралга аваад үр хүүхдүүдэд хараад тиймэрхүү байжгаад ингээд 5 жилийн дараа иргэн дэлгэснээр ирсэн. Инхүү киноныхаа тухай мэдээллийг үргэлжлүүлэн сонирхцгаая. Maleficent киноны эхний анги бол 2014 онд гарсан бөгөөд найруулагчаар нь Роберт Стомберг ажилласан. За тэгээд зохиолыг бол Линда Волверт бичсэн. За тэгээд дээр дүрцэнчлэн гол дүрд нь бол Angelina Jolie, Elle Fanning тоглосон. Elle Fanning-ийг та бүхэн Dakota Fanning-ийн төрсөн дүү гэдгээр нь мэднэ. Түүний ихч бол нэг эсвэл жинхэнэ супер од байсан, мандж байсан. За одоо бол харин дүүгийнх нь 90 үе эхэлж байна уу даа гэж харж байна. Ихч нь бол одоохондоо даруухан байгаа. Гэр бүлэрээ ийм үзэсгэлэнтэй жүжигчтэй байх нэ. За анх бол Walt Disney Pictures бол 2010 онд уг киног хийх болсон талаараа зарлаж ярьжсэн. За тэгээд зураг авалтад 2012 оны 6 сараас 10 сар хүртэл хугацаанд нийтдээ 4 сарын хугацаанд хийгдээд харин зарим тусгай visual effect-ийн үзэгдлийг бол 2014 оны 5 сарын 9-нд бол кино нээлттэйхээс 1 сарын өмнө Лондон хотын одоо Kingston Palace буюу Английн хааны ордонд авсан юм байна. За тэгээд 2014 оны 5 сарын 28-нд Hollywood-ийн Al Capone кино театрт Maleficent кино маань нээлттэй хийжээ. Тэгээд үүнтэй адилхан бос тусууд зэрэг нээлттэй хийсэн. Ер нь бол тухайн үед бол эхний анги гарч байхад бол үзэгчид бол кино шүүмжлэгтүүд visual effect хувцас өмсгөл болон хөгжим тэгээд цаашлаад Angelina Jolie-гийн жүжиглэл зэрэгээр бол нэлээд сайн үнэлгээ авсан бол за харин эсрэгээрээ кино зохиол дээр бол сайн ажиллаагүй жоохон тааруухан байна гэсэн шүүмжил хит хит гарсан хэдий ч одоо сайн муу хослоод яг кино маань бокс оффист бол маш өндөр ашиг орлоготой тухайн 2014 онд гарсан киноныхаа дээрээс 4-т орсон хамгийн их орлого болсон киноны тоонд бол. Мөн цаашлаад 87 дахь удаагийн Academy Awards наадмаас бол шилдэг хувцсны дизайн шагналыг авсан. Angelina Jolie-г анх энэ кино тоглогдох талаар ярьж эхлэх үед тоглох хэсэг нь бас тийм тодорхойгүй байсан. Тэгээд дараа нь уг жүжигч минь өөрөө хэлчихсэн те. Яагаад би энэ тоглох болсон бэ гэвэл тэрээр өөрөө бяцхан охин байгаасаа л одоо энэ нөгөө нэг сөрөг талын энэ дүрт маш их дуртай байсан энэ нөлөөсөн гэж хэлчихсэн. За тэгээд Disney компани 2012 онд киноны продюсеруудаа зарлаад эдгээр нь ажилласан. Киноны продюсеруудын нэг Joy Roth хэлчихсэн те. Angelina Jolie бол энэ дүрт тохирох цорын ганц хүн энэ дүр дээр хэрвээ ажиллахыг тэрээр зөвшөөрөхгүйсэн бол энэ кино баг хийхдэггүй байсан хэмээн тэр дөрдөж байсан. Тэгэхээр бол Disney-ийн уг жүжигчнийг зөвшөөрүүлэхийн тулд байж болох бүх зүйлийг хийсэн гэсэн үг. За 2012 онд жүжигчин Elle Fanning одоо Аврора гүнжийн дүр тоглох талаар яригдж эхэлсэн ба тэгээд уг оныхоо 5 сард бол аль бие ёсоор зарлагдсан юм байна. Тухайн ангийг найруулсан найруулагч Стомберг бол одоо уг хоёр жүжигчнийг бол хоорондоо эсрэг тэсрэг байдал нь тун гайхалтай харагдана юм киноны өмнө бол нэлээд ярьцлагад хэлжсэн юм билээ. Киноны зохиолчор бол Linda Volvert нь ажилласан би дээр дөрөв төрсэн. Уг кино зохиолыг бүтээх явцдаа тэрээр хамгийн багадаа 15 удаа дахин шинжилгээ бичжээ. Киноны найруулагч Роберт Стомберг бол киноныхаа зохиолчтой бол киноны явцад маш олон удаа уулзсан. За тэгээ кино зохиолыг нэлээд олон удаа өөрчилсөн ба хамгийн төгс түүхийг гайхалтайгаар хүргэхийн тулд чадах бүхнээ хийсэн гэж одоо найруулагч зохиолч хоёр маань бол амруулдан хэлж байсан. Maleficent киноны дараагийн анги болох Mistress of the Evil хэмээх энэ кино маань 2019 оны 10 сарын 18-нд Америк нэгдсэн улсад нээлттэй хийсэн. За тэгээд үүнээс хойш бол дэлхийн бус тусууд дараалан нээлттэйсэн. За уг ангийн найруулагчаар бол Oaken Ronin хэмээх найруулагч ажилласан. За зохиолыг бол мэдээж хэрэг өмнөх киноны зохиолч Linda Volvert нь бас үргэлжлүүлэн бичсэн. За мэдээж хэрэг кино багийн жүжигчд бол ихэнх нь хэвээрээ тоглосон. Үүн дээр нэг хүн солигдсон тэр бол жүжигчин Brentний орд Harris Dinks орж ирсэн. Одоо нөгөө ханхуугийн оронд солигдсон гэсэн үг. Тэгээд эхний ангид
Анжелина Жоли тоглосон тэгээд дараагийн зураг үргэлжлүүлэн хэмээн бас ярьж байсан бөгөөд 2016 оны 4 сард албан ёсоор гэрээгээ байгуулж кинон тоглогдох зарлагдсан. За тэгээд 2017 онд Disney кино компаниас Карибын тэгсийн далайн дээрэмчдийн ээлжид нэгэн ангийг хийж явахдаа уг кинонд найруулагчаар ажиллаж байсан Хокин Ронинг бол одоо Maleficent 2 дугаар анги дээр татан авч ажилласан. Энэ бол 2017 оны 10 сард албан ёсоор нийтэд ил болсон. За тэгээд 2018 оны 5 сард зураг авалтыг хэлсэн явж байгаад кино маань дуусаад ерөөдөө нээлттэйхэд бол кино шүүмжлэгчдээс болон үзэгчдээс маш их тийм visual effect тусгай эффектийг ашигласан байна гэж нэлээх дурдуулсан ч гэсэн дэлхийд даяар нийтдээ 491 сая $400 болсон байна. Ер нь бол киноны зураг авалт бол нийтдээ 3 сарын хугацаанд Англи улсын Buckinghamshire хотод байрлах тэр Pinewood гэдэг студид зураг авалт явагдсан. Visual effect-ийг бол Moving Picture Company, Mill Film гэх хоёр компани хамтран хийжээ. Яагаад гэвэл энэ бол нэлээд томоохон тусгай эффект үзэгдлүүд ихтэй кино. За та бүхэн санаж байвал нэгдүгээр анги дээр Aurora Bunch-ийн бага насны хэсэг тоглосон охин бол жүжигчин Angelina Jolie болон Brad Pitt нарын төрсөн охин Vivienne Jolie Pitt юм аа. Тэгээд түүнийг ээжээ гэдэг мэдж байгаа тул айхгүй гэдэг үднээс нь найруулж сонгож тоглуулсан юм байна. Ийм нэг баримттай тийм ээ. Гол дүрийн жүжигчин Jolie маань одоо киноны баг дундаас зураачдын багтаа бол маш нэгт хамтарч ажиллаж байсан. Өөрийн дүрийн хувцсуулан тэр эвэр зэрэгт ихээхэн анхаарал хандуулж байсан. Яг үл тэр тухайн биеийн нэг хэсэг юм шиг зөгцсөн тоглох хэрэгтэй байдаг. Зарим тохиолдолд хаяа гэр мөртөө бол эвэртэйгээ байсан тухайгаа өөрөө бас ярьж байсан. За ингээд Maleficent киноны нүүр будалтыг бол одоо ерөнхийдөө Lady Gaga дуучны Born This Way клипний тэр cover-оос санаа авсан гэж яригдсан бил ерөнхийдөө баг зэрэг харуул бас төстэй ч юм шиг санагддаг. За тэгээд Angelina Jolie жүжигчин маань кино тоглохдоо ингээд та хүн дүрснээс харсан байх ингээд эвэртэй гардаг те толгой дээр. Гэхдээ энэ эвэр нь яг кино зураг авалтын үед нэлээх тэр болж исэн юм байна л да. Айгүй хүнд тийм учраас ойр ойрхон соёлоод арай хөнгөнөх юм уу янз янзыг сольж өмсчээсэн хэдий ч гэсэн зарим тохиолдолд түүний толгойг хүзүү бүр өвдөхөд бас ганц нэг тийм ором холхсон тохиолдол гарч ирсэн юм байна. Тэгээд нэгдүгээр ангийн хувьд л одоо тэр морин дээр давхиж байгаа хэсэг ч юм уу тийм үзэгдэлт бол одоо тулдж байгаа хэсэг төр ч юм уу тий хоёрдугаар ангийн энэ хэсгээр бол эврээ байхгүйгээр аваад эвэр өмслөхүүгээр тоглоод тэрийг нь компьютер графикаар нэмж залгаж хийсэн юм байна. Ийм бас зүйл гарч ирсэн байна. Тэгэхээр жүжигчин хүн гэдэг бол одоо хатуу бэр хэвцүү бүхнийг л болно л да. Энэ мэтчил энэ бол наацхийн жишээ. Maleficent-ийн хувцсыг та бүхэн санаж байгаа бол тэрний ингэр захмахуудыг бол одоо юм тийм сарсан баавгийнхаа мэт харагдахаар хийсэн юм байна. Ер нь бол эхний ангийн хувьд тэр бүх хувцсыг нэг нь бол бүгдийн дан гараар ойж хийсэн гэж байгаа. Нийтдээ бол 2000 гаруй тонны хувцсыг хэрэгслийг хийсэн гэж production designer бол дурдж байсан. Одоо тэр 1959 онд гарсан Нойрсож бүү гүнж кинон дэр бол ингээд ногоон туяа муяа цэцэрлэл ер нь HD effect дана ногоон өнгөтэй байдаг шүү. Тэгээд Maleficent бол одоо ингээд ногоон өнгөтэй байдаг нүдийн сайн ойртож харах юм бол гэхдээ бодит амьдрал дээр бол Angelina Jolie жүжигчин бол цэнхэр нүдтэй байдаг. Тийм учраас энэ дээр бол нүдний линз гэж ашигласан нь бол ойлгомжтой байхаа. За ингээд гэдэг үг бол одоо латин хэлний evil doing гэсэн үгнээс гаралтай ийм утга учиртай үг юм байна. Ингээд үргэлжлүүлээд бүгдээрээ жүжигчин Angelina Jolie-гийн хувийн амьдрал болон бас карьерийн талаар зарим мэдээлэлтэй танилцъя. Ингээд уг жүжигчин маань 1975 оны 6 сарын 4-нд Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Лос Анжелес хотод жүжигчин Jon Voight болон Marshall Bertert нарын одоо охин болон мэдлсэн. Энэ цагаас хойш уг бүсгүй маань дэлхийд даяар алдар нэрээр түүхэсэн Холливуудын хамгийн үнэтэй жүжигчнэр нэрлэгдэн олон охид залуусын одоо тэн дурлалт Crash нь байсаар ирсэн. Түүний аав жүжигчин Jon Voight бол одоо Герман Ставак гаралтай бол ээж нь Франц, Канад гаралтай хүн юм байна. Тэгээд мөн тэрээр өөрөөс нь 2 насаар ахтай юм байна. Түүний ахыг бол James Hammond гэдэг. За ингэж яваад 1976 онд тэдний эцэг их хоёр тишээ салаад Jolie маань өөрийн ахтай хамт ээж дээр амьдрах болсон байна. Тэрээр Beverly Hills High School-д сурдаг байсан бөгөөд ахлах сургуульд бол ер нь их туранхай нүдний шил зүүдэг, шүдний аппараттай байсан тул нэлээд гадуурхдаг байсан талаараа сүүл том босоо өнө дурсан ярьж байдаг. Тэгээ үүнийхээ дараа Monero High School руу шилжиж өмнөх сургуульд байсан шигээ тийм гадуурхуулах ч юм уу тиймэрхүү байдалд орохын тулд тэндээ нэлээд тийм punk outsider буюу өргөж үсээ харангаар буддаг, хутга мэсээр тоглох үйл дуртай тийм үйлчлүүд хийдэг нэлээд задарч эхэлсэн юм байна. Тэгээ түүний уршгаар тухайн сургуулийнхаа жүжигчний ангиас бас хасагдж хөөгдөж байсан тохиолдол гарсан юм байна. За ер нь бол түүний өсвөр нас бол нэлээд яригтэй өнгөрсөн хүмүүстэй харилцаа тогтоож чадахгүйгээс болоод юм сэтгэл готролт болоод амин хорлох шовдлого хийж байсан тухай дараа нь сонсогдож байсан бас өөрөө дурдж байсан юм билээ. Мөн нойргүйтэл болон anorexia гэмээх тийм өвчнөр болж шаналж байсан тухайгаа хэлж байсан. Энэ өвчин яадаг вэ гэхээр хоолой хит барин биеийн жингээ цаг тутам шалгаж хоол идсэнийгээ дараа хүчээр бөөлж зэрэг илэрдэг тийм сэтгцийн эмгэг юм байна л да. За тэгээд 19 болон 22 настай амин хорлох үйлдэл хийснийхээ дараа эмнэлэгт хүрэгдээд ер нь гүн хэмэрлийн улмаас нэлээд удаа эмнэлэгт хэвтчихсэн юм байна. Тийм эрчим дэмжлэгээний хөтөлбөрт хамрагдаад энэ үйл явдлаас 2 жилийн дараа тэрээр
эхнийхээ анхныхаа хүүхдийг өргөн авсан бөгөөд энэ үйл явдал нь түүний сэтгэл санаанд бүрэн эдгээсэн буюу тэрээр хүүхдийнхээ төлөө хичээл зүтгэл гаргаж амьдралын утга учирыг илүү ойлгосон ба дахин амиа орлох талаар бол хэзээч бодгоо байсан гэж ярьж илээ. Тэгэхээр хүүхд бол амьдралын баяр баясгалаа гэдэг эндээс харагдаж байна. Ер нь бас дээрд үтсэн сэтгцийн асуудал нь бас түүний ааваас хамааралтай байна. Ер нь бол түүнийг насанд хүрээгүй байхад аав нь орхиод явцсан. Тэгээ маш муу харилцаатай аавтайгаа өөрийнхөө эцгийн нэрнээс татгалцсан одоо овг болдог тийм нэр байгаа шүү дээ. Void гэх тэр овгоо энэ овгийг би авмааргүй байна гэж шүүхт өргөдөл гаргаад 2002 оны 9 сарын 12-нд шүүх хүлээн авсаар тэрээр өөрийнхөө нэрийг Angelina Jolie хэмээн нэртэйгээ болж үлдсэн юм байна. Энэ үйл явдлын дараа түүний аав нь бол ээж болон ахаас нь бүр мөсөн харилцаагаа холбоогоо талсан байна. Гэвч ингэж явсаар 2007 онд уг жүжигчний маань ээж өндөвчний хорт хавдраар тэнгэр тайснаас хойш тэд иргэн холбоогоо сэргээж бас хоорондоо харилцдаг болсон байна. За ингээд алдарч жүжигчин маань 1982 онд Look Into Get Out хэмээх кинонд анх тоглож энэ салбарт одоо кино урлагт хөл тавьсан. Тухайн үед бол эцэгтэйгээ сайн харилцаатай байсан. Тэгээд аав нь түүнийг уг кинонд тоглуулахад дэмжиж оролцсон юм байна. Үүний дараа 1993 онд 18 настай Cyborg 2 хэмээх кинонд цоврал тоглож амжсан. За тэгээд түүний тоглосон хамгийн том кино бол 1995 онд дэлгэснээр гарсан Hackers хэмээх кино байна. Тэгээд 97-98 онд бол George Wallace хэмээх тийм намдарчлан кинонд тоглоод нэлээд эрчимтэйгээр одоо нэр алдран төгсөн. Үүний дараа 99 онд Girl Interrupted хэмээх киноны дүрээрээ Academy Award-аас Best Supporting Actress хэмээх шагналыг авчихсан. Буюу одоо энэ бол одоо шилдэг туслах дүрийн жижигчин гэсэн үг ийм шагнал авч ирсэн. За тэгээд 2005 онд Mr. and Mrs. Smith хэмээх кинонд тоглосон. За мөн 2008 онд Wanted кинонд, 2010 онд Salt хэмээх кинонд тоглосон. За та бүхэн бас нэг сонирхолтой баримтг бол 2010 оны Salt кинонд Angelina Jolie жүжигчин маань жүжигчин Chiwetel Ejiofor-тай хамтран тоглож ирсэн. За уг Ejiofor жүжигчин маань яг энэ 2019 онд гарсан Maleficent кинонд бас нэгэн дүр бүтээж гарч ирдэг. Тэгэхээр энэ хоёр жүжигч маань хамтдаа тоглосон хоёр дахь кино энэ болж байна. Тэгээд 2014 онд гарсан Maleficent-ийн нэгдүгээр анги бол түүний тоглосон кинондоос хамгийн өндөр ашиг орлого олсон кинонд тооцогдсон юм байна. Ингээд 2010 оноос хойш тэрээр кино найруулагч болон screenwriter, producer зэрэгээр ажиллаж ирсэн. Энэхүү жүжигчнээс бус өөр карьеруудыг харуулan ажилласан. За кинонд тоглохоос гадна бол түүний таа хүний эрхийн төлөө тэмцэгч гэдгээр сайн мэднэ. Эмэгтэйчүүд ба хүүхдийн нийгмийн цөөхөн төлөө маш олон хүмүүнлэгийн компани ажлуудаар ажиллаж ирсэн. Дэлхийн хамгийн гоо үзэсгэлэнтэй бүсгүйгээр бол олон сэтгүүл түүнийг бол нэрлэлжсэн ба дэлхийн хамгийн нэр өлөө бүхий бүсгүйчүүдийн тоон 109-оор оролдгоо. Хувийн амьдралын хувьд бол нэлээд асуудалтай үг жүжигчин маань Johnny Lee Miller, Billy Bob Thornton нартай харилцаатай байж байгаа салсан. За мөн хамгийн сүүлд жүжигчин Brad Pitt-тэй бол одоо гэрэлсэн ч мөн хоёр тишээ болцгоосон. Тэд бол одоо 6 хүүхэдтэй ба 3 хүүхэдтэй бол үргэж авсан байдаг. За та бүхэн тусгай эффектийн хэсгүүдийг харж байна. Энэ бол бүгдийг нь одоо ингэж студ дотор ийм тусгай зориултын риг ийм техник өсөрч хийсэн байна. Энийг бол дээрэс нь хүнийг агаарт эргэлдүүлэхэд ашигладаг. Нэг хүн дээр бол 2-3 хүн ардан залж механикаар эргүүлэх маркер явдаг. Энэ тухай дэлгэрэнгүй бол кино задлангийн 10 дугаар анги буюу Aquaman кинон дээр бол нэлээд дурдж ярьж байсан. За ингээд зураг авалтад ийм байсан байна. Эцсийн дүрс ийм болсныг та бүхэн харьцуулж харж байна. Нисдэг хүнийгээ дээрээс нь татаж буулгаж байгаа хэсгийг бол Каранаас татсан байгааг харж байна. За Angelina Jolie маань ингээд цэнхэр пон дээр ингэж нисэж байгаа мэт жүжиглсэн байна. Түүний нуруунд бол яг даалгавчны хэлбэрийг гэж орлуулан байрлуулсан байна. Одоо энэ орлуулан байрлуулсан тэмдэглэгээгээс компьютер графикийн артистууд маань хэмжээс авч даалгавчийг залгадаг байгаа. Ингээд харьцуулсан дүрсийг та бүхэн харж байна. Ингэж өөрчлөгдсөн байна. За энэ байгалийн орчны төсүүдийг бол яг бодитоор студ дотор байгуулжээ. За тэгээд цэнхэр бондох хэсэг бол мэдээж хэрэг залгасан байна. Гэмчлэн ийм харьцуулсан дүрсүүд байна. Та бүхэн харж байна. Одоо энэ хааны ордны хэсгийг бол ийхүү залгаж хийсэн байна. Мөн голцоохон энэ кинон дээр цэнхэр бооныг тавьж ажиллажээ. Цэнхэр бооныг бол аль болох гадаа зураг авалт хийж байгаа нөхцөлд ашигладаг. Дотор битүү студ бол ногоон бооныг ашигладаг. За ингээд та бүхэн киноны behind the scene буюу арын visual effect-үүдийг хэрхэн хийж ийсэн дүрсүүдийг харж байна. За ингээд төгсгөлт нь киногоо дүгнэж хэлэх аваас бид бүхэн бол багаасаа үлгэрийн кино, үлгэрийн баатартай кино бол хорон санаат за сайн тал гэсэн юм хоёр байдлаар ингэж үтсээр байгаа тийм уламжлал сэтгэл бол бидэнд суугаад үлдчихсэн гэхэд болно. Харин Disney-ийн одоо шинчилсэн энэ live action кинонуудаараа бол үүнийг бол 360 эргүүлсэн буюу тэр хорон санаат хүмүүс маань бас арай өөр үед юм а. Хэрвээ тэдний
дотоод сэтгэл гүнрүү өнгөж харуул бас нэг гэгээтэй сайн талууд байдгийн шүү гэдгийг харуулсан. Энэ бол бас сонирхолтой шийдэл байсан. Нэр кино зохиолч ингээд ийм өөр байдлаар ингэж гаргаж болдсон биш гэдэг сонирхолтой өнцгийг бас бидэнд харуулсан. За ер нь бол бид хүн энэ киногоор эмэгтэйчүүдийн хүчрэх байдлыг бол нэлээд харна. Тэгээ бүр цаашлаад хоёр хүчрэхийг эмэгтэй нийлэхээр нэгэндээ мөчөөгөө өгөхгүй ямар их томоохон тулаан юу болж үлдээ. Maleficent киноны 2 дугаар ангиас бол тод том руу харнаа. Ер нь бол уламжлалт байдлаар бол голцоогоо эрэгтэйчүүд л дандаа, эрчүүд л дандаа ингээд киноны гол дүр болж бүсгүүчүүдийг авардаг ч юм уу иймэрхүү байдалтай гардаг байсан. Гэхдээ энэ кинон дэр бол эрчүүд бол туслах дүр болоод нэг анзаарахдаггүй гол дүрүүд бол хүчрэх эмэгтэй дүрүүд бол гарч байгаа харна. Тэгвэл ч орохгүй эмэгтэйчүүд маань зарим эрчүүдийг аварж байгаа байдал бол энэ дээр харагданаа. Уламжлалт киноны зохиол хэлбэрийг бол бас сайхан өөрчилсөн. Мөн эмэгтэйчүүдийн хоорондын харилцааг та бүхэн эндээс бас хөндлөнгөөс ажиглаж байгаа юм шиг санагдана. Яагаад гэвэл хоёр эмэгтэй чинь нэг нэг хэсэг тулж байгаа шүү дээ. Тэгээд зохиолч нь гэсэн өөрөө эмэгтэй хүн байгаа. Ер нь та бүхэн санаж байвал тэр ордны гадаа нэг юм цэцгээс гаргаж авсан бодисоор ингэ цацаж тулгаа. Үүнийг бол одоо баруунд бол зарим нэг шүүмжлэгчид бас ярьжсэн. Дэлхийн 2 дугаар дайны үед гарч ирсэн нэг бактериологийн химийн зэвсгээр цэргүүдийг хараагүй болгох ч юм уу алж ирсэн. Тэгээ энэ үзэгдлийг сануулсан ийм сцен оруулсан байна гэж Диснейг бас шүүмжилсэн. Гэхдээ энэ бол та яач всэн кино шүү дээ хамаагүй. Тэгэхээр хүмүүс бол янз янзаар л ярьж байгаа юм. За ингээд ер нь бол бид хүн киноноос одоо хамгийн авч байгаа базаад хэлбэл гол point бол хамгийн муу бидний хамгийн үзэсгүй гэж бодож байсан хүн ч гэсэн ингээд дотгошоо өнгөж харах юм бол тэр дотор гэрэл гэгээтэй сайхан талууд бас байдгиймаа гэдгийг харуулсан. За мөн эсвэргээр сайхан бүхний илрэл болсон сайн санаад хүмүүн гэдэг тэр нөхдүүд маань бас ухаад үзэх юм бол юуны ч төлөө өөрийнхөө санаа зорилгыг гүйцэтгүүлэхийн тулд юу ч чигээс буцахгүй тийм атгах санаатай хүмүүс байдığım шүү гэдгийг нөгөө талаас бас ингээ харуулж байгаа. Тэгэхээр энэ одоо сайн мууг маш гоёор дэнслэн харуулсан ийм кино болж байна. Нөгөө нэг хааны хатан хаан буюу одоо нэ игрет хатан байна л да. Энэ бол одоо ингээд маш их атааж өдөөтэй. Тэглээ гүйцэтгүүлэхийн тулд нэлээд тийм томоохон их мэдлийн тавцан дээр гараа суучихсан энэ нөхцөл байдлыг харуулж байна. Энэ бол цаад утгаар бол одоо яах вэ? Иймэрхүү атгах санаатай хүмүүс ингээд их одоо юу гэдэг жишээ авах юм бол улс төрийн тавцан ч юм уу аль нэг тийм байгууллагын удирдлага дээр суусан байдгийг шүү гэдэг бас сэм ингээд чимхээд авж байгаа мэт санагдсан. Та олон танд ч юм уу над ч юм ер нь их дургу үзэж чадгүй нэг тийм хүн байлаа гэж бодъё л да. Тэр хүнийхээ оронд өөрийгөө авиж тавиад ойлгоод харах юм бол бас тэр хүний дотор сайхан зүйл байдгаа гэдгийг бас мэдрүүлсэн ийм зүйлийг бодож явдаг бол таны ингээд оюун санаа нэлээ уужин хүн болж байгаа талаар хажуу талаас нь хөдөлгөнгөөс ингээд бидэнд ухааруулах гад энэ зохиол бол ийм бичигдсэн юм шиг санагдж байсан. Аливаа юмстай нэг жижигхэн зүйл торлохгүйгээр тухайн асуудлыг маш томоор өргөн цар өрөөтэйгээр харж байгаарэ гэж хэлээд энэхүү дугаараа ингээд өндөрлөө. Хэрвээ та бүхэн киног үзэж амжаагүй бол Sky Go болон Sky Media-гийн кино сангаас орж үзээрэй. Ингээд кино задлангийн удаагийн дугаар энэ түрээд өндөрлж байна. Дараагийн дугаар хүртлээр түр баяртай.